Мянгагийн одоо энэ заах хүүхэд нэг овоо хүүхэд байгаасай билээсэй те. Санаа зоволтгүй ээж. Харин хаа учирч дажгүй охин гэсэн шүү дээ. Мянга өөрөө тэгчихлээ. Тийм үү? Тий харин. За. Хой. Ханиа. Нөгөө хүүхэд чи одоо ирнэ шүү дээ. Өрөөгөө бэлдсэн үү? Өрөө бэлэн шүү дээ. За. Болж болж. Хүү. Хүү. Наадах чи одоо би уух гэж цай гаргаад тавьчихсан байсан. Уулна. Уучлаарай ээж. Мянга. Ээж чинь чамд зөвлөхөд нь штэ. Би жоохон тийм мэдрэмжтэй байгаач. Чи ч одоо дээд боловсролтой багш хүн байж. Нарийн мэдрэмжээ ажиллуул л даа миний хөө. Хөөе. Одоо тэр нэг ирэх гэж байгаа хүүхэд чинь тэр гайгүй хүүхэд байгаа байлгүй гэдэг бодвол. Би яг өөртөө нь уулзаагүй л байгаа. Ээжтэй нь л уулзсан. За. Уг нь бол их ухаантай сэргэлэн хүүхэд юм гэнэ. Нэг гэм нь хичээл хийх дургүй юм гэнэ. Одоо яана тэгээд? Үгүй тэгэхдээ ухаантай л байвал болоо юм биш үү? Хичээл зэргийн хийлгэхийг бол миний ань хийлгэнэ шүү дээ. Чадна чадна. За тийм ээ тийм. Алга болж. Алга ирч. Ирч. Та нарын арчин мянган муу юм. Сайн. Өнөөдрөөс эхлэн чамд англи хэлний хичээлийг заах Мянган буу багш би байна. Хоёулаа өнөөдрөөс эхлэн хичээнгүйлэн хичээллэх болно. <laughs> Хоёулаа одоо хичээлээ эхлэх гэж байгаа болохоор хичээл эхлэхийн өмнө чи бохио авчих үү? Бохио. За за. Юу яая? Чиний англи хэлний түвшин хэр зэрэг байгааг тогтоохын тулд чи эхлээд энэ тестийг бөглөж. Хүй, хүй, хүй. Чи яаж байна? Энэ миний англи хэлний түвшин. Чи чинь сургуулийн сурагч юм байгаа үстэй. Тэ? Чи юу ямар янзын нөхөр вэ? А? Мөс мөсөө бурч гайдсан. Толгой молгоогоо элдэв янзын өнгийн алчуураар боодсон. Тэгэл бөгж мөгж ээмэг мэмэг зүүцэн хуруу хумсаа будсан. Тэр бохимогч ажиллаад бүр над нүүр амаа хар. Сургуулийн хүүхэд гэж боддог юм уу? А? Чи ямар хаашаа янзын хүүхэд вэ чи? Чи яаж байна? Ээж чинь чамайг сургууль сурах гэж яаж зовж байгааг хичнээн төгрөг төлж байгааг чи мэдэж байна уу? Яаж хүүхэд вэ? Хөөе! Сонсож байна уу? Чи Ош чи ахлах ангийн сурагч юм байгаа үстэй хөөе! Юм чи хөөе! Хөөе! Сонсож байна уу? Өлсөж үхнэ. Аа, машин. Юу хийж байгаа? Цагтааха. Би энэ чансан өндөг хагалах гэсэн чинь хагалж чаддаггүй. Та хагалаад өгөх үү? Юу чи одоо ийм том болчоод чансан өндөг одоо хүртэл хагалж чаддаггүй юм уу? Энэ чи амархан шүү дээ ахын дөө. Юунд цохиж болно? Шууд ингэсэн ч болно. Оо! Оо ямар балиар бэ чи? Ээж. Түүхийн өндөг энэ ямар балай хүүхэд вэ? Оо яаж байгаа юм бэ Мишель ээ? There are moons around the sun. Тэр нарыг тойрон эргэдэг. Тэр гэдэг нь дэлхий шүү дээ. Би чамаас нэг юм асууя. Will you be here in tomorrow? Хөөе. Яасан бэ? Чи юу хийгээд байгаа юм бэ? Багшаа. Би шүү дээ. Их сургуульд орохгүй угаасаа. Ээж л ядаргаа болоод намайг сур муур гэж. Би зүгээр худлаа сурж байгаа дүр эсгэж байгаа байхгүй юу? Юу гэнэ? Яасан бэ? Та бод л доо багшаа. Та ингээ мөнгө аваад хүссэн мөнгө авч гин. Би ч гэсэн өөрийнхөө хийхийг хүссэн юмаа хийгээд энэ чи харин хоёуланд нь ёстой ашигтай юм шүү. Юу яриад байгаа чи? Наа чи юу гэсэн үг юм? Чи яах нь гоё? Би ариун цэврийн өрөө оръё л доо. Чи юм бэ? Аа би юу? Би энэ давтлага авч байгаа. Аа, Мянга ахаас уу? Тийм. Аа, за, за. Хөөе. Жалуу та. Тэр дээр байгаа ах юм бэ? Дээр байгаа ах уу? Аа, Цогтой ах уу? Цогтой. Мм. Хааяа би Цоглогоо гэж дууддаг юм л даа. Тийм үү? Тэр ах чинь энд амьдардаг юм уу? Үгүй ээ, идээд амьдардаг. Хөөе. Жалаа. Танай гэр чинь хаана идэв? 102 дугаар байрны 308 дугаар тоот. 102 дугаар байрны 308 дугаар. Баярлалаа хүүхдүүдээ. Чи яагаад манай гэрийг танихгүй хэлж өгöd байгаа? Яг нь миний л дуруу үсттэй. Тэр чигээ манай гэрт хулгай орвол чи хариуцах юм уу? Хөө, юу гэнэ чи? Йоо. Чи наа халиараа зогчлоо ш намайг. Билгүүнээ тэр ирлээ. За Билгүүнээ аваад ирлээ. Цогтоо. Гэхдээ чам дээр зочин ирсэн. Зочин? Ямар зочин? Сайн байна ахаа. Сайн байна уу? Ахаа. Би өнөөдрөөс эхэлж танд хайртай болохоор болсон. Танд зүгээр үсттэй. Хөөе. Яасан бэ? Миний дөө ахынхаа талаар юу мэддэг гэж ахыгаа хайрлах гэж байгаа билээ. За, заавал ч хүн нэгнийгээ сайн мэддэг байж хайртай болох ёстой байд юм уу? Одоо та надад юу ч гэж хэлсэн ямар ч хамаахгүй. Би угаасаа өдөр болгон таныг харах гэж энд ирнэ ойлгосон уу? Хөөе. Юундаа инээгээд байгаа юм бэ? Энэ чинь зүгээр л сурагч шүү дээ. Одоо төгсөх ангийнх тийм ээ? Тэр ямар хамаатай юм бэ? Би угаасаа их сургуульд орохгүй. Та тэр нь битгий санаа зов ойлгосон уу? Миний дөө. Ах нь үерхдэг найз бүсгүйтэй л дээ. Түрүүний эгч биш дээ. Тэр бүсгүй бид тэр удахгүй гэрлэх гэж байгаа л даа. Аа. Тэр чинь надад хамаагүй. Угаасаа одоо хүртэл гэрлээгүй юм бэ чи. Хөөе. Ахгүй та яагаад байнга инээгээд байгаа юм бэ? За уучлаарай. Өөш. Чи сая намайг ахгүй гэсэн үү? А? Би одоо энэ зогтоогоосны хөгшин харагдаж байна уу? А? Тэрийг мэдэхгүй болоод л асууж байна. Та дуугаа наад цайгаа уу заа юу? Ахаа. Та надад дургүй байгаа юм уу? Хэн ээ? Гадаа их орой болсон байна. Одоо аав ээж чинь хайж байгаа бах та. Миний доо дайрах уу? Үу ямар хөөрхөн юм бэ? Надад санаа зовоод байгаа юм уу? За ойлголоо ахаа. Тэгвэл би явлаа. Ахаа та өнөөдрөөс эхлээд миний сахиусан тэнгэр шүү. Ойлгосноо? Би маргааш хүрээд ирье ахаа. Баяртай яв. Хой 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 хой. Хинэ? Хинэ? Хой! Ахаа та өнөөдрөөс миний сахиусан тэнгэр шүү за. Юу гэдэг та хоёр? Энийг тэгж болдоггүй, тэгж болдоггүй. Зогтоо ах чинь өнөөдрөөс ахуулаад энэ хүний хайрын тэнгэр шүү дээ. Болил доо та хоёр хой. Байна уу? Байна уу? Оо, Ариунагийн ээж үү? Аа, Мянган буу багш байна. Аа, байхгүй. Нөгөө Ариунаг алдсан. Өө мэдэхгүй. Алга болсон. Хайцсан бөөмөд. Үгүй тэр нь таны буруу ч гэж юу байх вэ? Үгүй харин юу яах хэрэгтэй вэ? Та одоо орой гэртээ очихоор нь сайн хэлээд ойлгуулаад маргааш нааш нь явуулах хэрэгтэй байна. Тий. За. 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 Яа. Чи юу хийж байсан болоод хичээл зааж байсан хүүхдээ зугтаахыг мэддэггүй байна. Тий. Өө тэр чинь ариун цэврийн өрөө ороод ирье гэж хэлээд алга болчихж байгаа хүүхэд чинь би яах юм? Үгүй ахаа. Таны тэр хичээл зааж байгаа хүүхэд чинь Ариуна гэдэг биш үсттэй арай нэр нь. Тийш тий чи танд юм уу? Өө за. Хөөе тэр чинь нэрсээ сая Зогтоотой утсаар ярьж байсан чинь тэр Ариуна чинь гэрт нь очиод суучихсан гэж байна. Хайртай дуртай гээд явахгүй байж байжгаад дөнгөж сая явсан гэж штэ. Яана. Тэр охин чи тэгээд одоо Зогтоод сайн болчихж байгаа хэрэг үү? Мэдэхгүй. Тийм багц. Бурхан минь одоо энэ охтууд. За энэ хүүхэд чинь ёстой бүтэхгүй хүүхэд юм байна даа. Яа. Тэгэхээр чи танд өрсөлдөгч гарч ирж байна гэсэн үг үү? Юуны чи өрсөлдөгч гэж? Үгүй тэгээ ахаа та хичээлээ олигтой зааж болдгоо юм уу? Жоохон соёлтой бай, хүмүүжэлтэй гэж хэлж болдгоо юм уу? Ёстой бүдүүлэг. Хаашаа энэ зү? Яг юу бүдүүлэг? Бүдүүлгээс бүр аймаар. Тэр охиныг чинь би анхаараа бүр гайхсан. Үгүй юу вэ? Тийм жоохон охин байж нүүрээ зүгээр алаг ирээн болгоо будчихсан. Өмд хамд нь унжсан ямар аймаар зүү зэрэглээ шиг охин орж ирсэн гэж. Тэр бүтэхгүй. Харааж тэр бүтэл муутай охин байсан. Үгүй ээжээ та хүний гаднаас нь ганц удаа харчаад ингэж хэлж болохгүй шүү. Хичнээн гаднаасаа ганган харагдаж байгаа ч гэсэндээ тэр чинь дотроо цайлхан, ухаалаг, хөөрхөн охидууд хичнээн олон байгаа гэж бодож байна. Тэр л ав ухаалаг харагдаагүй. Цовдгэрлээ. Тэр охин чинь бүдүүлэг, соёлгүй, хүмүүжилгүй, хүний үгийг тоодоггүй, бусдыг үл тоодог гэсэн шидэн бүрдсэн охин байхгүй юу? Маргааш ирэхээр нь ёстой хашраагаад өгье. Тэр хүүхдийг дээрээс нь дараад байх тусам л пүрштэй юм шиг л улам л чиний өөдөөс л асаад байна шүү. Тийхүү үгүй. Тэгэлгүй яах вэ? Би одоо 300 хүнд лекц уншиж болоо л байсан юм даа. Энэ ганц хүүхдэд л ёстой толгоогоо эргэтэл дарлуулж байна. Үгүй чамд ер нь яхаараа заавал тийм хүүхдүүд таардаг байна. Бүтэлгүй гэж. Өдөржин хойноос нь санаа зовж. Сэтгэл санаагаар бүр уначлаа. Ямар ч танхилгүй болчихлоо. Үгүй чи тэгээ дээшээ гараад хэвтээч тээ. Өрөөндөө жоохон хэвтэж. Хэвтэх танхил алга. Үгүй нэг хүүхдэд л хичээл заах гэж бүр сүр болчих юм аа. Чи одоо ерөнхий боловсролын сургуулийн 30 40 хүүхэдтэй ангид хичээл заавал ер нь үхэж далд орох нь. Ааваа би 300 хүнд лекц уншиж ирсэн шүү. За тэгээд Түг яагаад ч вэ? Тэр энэ байж байгааг юм. Хүнээс нэг үг сонсож сураагүй. Одоо ингээл гомдоол яваад өгч. За. Яасан ч амархан гомдомтгой юм дээ. Үнэн айхтар гоё бодлоо хүүхэд юм ерөөс. Тэр хүүхдээс би нээж үтэж байгаа. Хагалгааныхаа дараа усанд орсон уу? Орсон. Чи бид хоёрын хагалгаа маш үр дүнтэй болсон. Яг нэг сарын дараа ирж дахин үзүүлээрэй за юу. За. За баярлалаа, баяртай. За дараагийнх нь ороорой. За дараагийн өвчтөн чинь чи яс ямар нэг юм чи өвдсөн үү? Хөөе. Шулуухан хэлэхэд нь шүү дээ, тэ. Та манай Цогтоо ахаа салаарай заа юу. Юу яриад байгаа юм бэ чи? Үгүй. Яаж яриад байгаа юм бэ чи? Гурав дахь этгээд дутдаа. Манай Цогтоо ах шиг хүнд тан шиг ийм хүн тохирохгүй. Тийм болохоор эртхэн бүгдийг дуусга заа. Хөөе. Чиний хичээлээ давтчих цаг чинь одоо биш үлээ? Миний хичээлээ хийх хийхгүй танд ер нь ямар хамаатай юм? Чи яаж яриад байгаа юм бэ жоох юм бэ чи? Юу? Ямар ч байсан өөрийнхөө хэлье гэсэн юмыг бүгдийг нь хэллээ шүү. Би явлаа, баяртай. Оо ээ. Ямар хүүхэд их ингэж ярьдаг байна? Хүүх. Ямар айхтар хүүхэд вэ? Өчигдөр чи хаачсан. Багшаа намайг уучлаарай. Чи өчигдөр хаачсан бэ? Намайг уучлаарай багшаа. Чи яагаад ингэж байдаг? Би дахиж тэгэхгүй. Хаашаа зугтаад байдаг чи? А? Би дахиж тэгэхгүй. Яагаад хичээл суудаггүй чи? Аа. Би чамд хичээл зааж чадахгүй байгаа юм байна, тэ? Үгүй. Би чамд буруу юм заагаад байгаа юм байна, тийм үү? Ерөөсөө би чамд чиний сурах гэсэн хичээлийг чинь зааж чадахгүй байгаа учраас чи уурлаад тэгээд яваад байгаа юм байна, тийм үү? Үгүй. Аа, миний буруу юм байна. Багшаа та яах юм бэ? Би чамд буруу юм хэлдэг, дандаа буруу юм заадаг учраас би өөрийгөө зодох гэж байна. За юу? Ба. Ба. Үгүй багшаа та яаж байгаа юм бэ? Чашаа. Багшаа намайг уучлаарай. Ба. Ээ багшаа миний буруу намайг уучлаарай. Та битгий ингэ л дээ багшаа. Би дахиж тэгэхгүй, би одоо хичээх болно. Та бол хамгийн сайн багш багшаа. Би дахиж ийм буруу юм хийхгүй. Миний буруу. Битгий л дээ түүхүү. Сайн байна уу багшаа? Өө сайн байна уу? Нааш. Багшаа уучлаарай. Аа зүгээр зүгээр. Багшаасаа уучлалт гуй. Уучлалт гуйгаач ээ. За багшаа уучлаарай. Харин тийм манай энэ ингээд зугтаад байдаг. Одоо яах вэ? Зүгээрээ зүгээр санаа зоволтгүй. Над даатгачих. Би зохицуулъя. Оо тань тэгвэл найдлаа шүү. Ерөөсөө санаа зовох юм байхгүй. Өнөөдөр бол охин гайгүй байх байх оо. Зүгээр зүгээр хэрэггүй хэрэггүй. Гайгүй байх байх. Ер нь бол юм сурахаар их дажгүй хөгжтэй. Би бүгдийг зохицуулна. Над даатгачих. За. Тий. Баярлалаа багшаа. За чи өнөөдөр зугтаад үзээрэй. Тэгэх юм бол би чамайг орочоод сэгсэлгээд өгнө шүү. За уучлаарай багшаа. Харин тий энтэй ингэж харьцахгүй бол бас заримдаа болдоггүй багшаа. За за зүгээр зүгээр ажиллаа бод ажиллаа. Би зугттай шүү багшаа. Тий. Та сайн чөдөрлөөч болтугай байлаа шүү. За. Санаа зоволтгүй санаа зоволтгүй. Чи аа. Би бүгдийг зохицуулна. За. Өчигдөр чи хаачсан. Тэнд ямар юм. Өчигдөр хаачсан бэ? Яагаад уурлаад байгаа юм бэ? Би чамд ерөөсөө буруу юм заагаад идэм байх те? Би чамд хичээл зааж чаддаггүй юм байна тийм үү? Би чамайг дандаа зөв юм хийж байхад чинь ингэж загнадаг учраас чи уурладаг юм байна те? Тэгээ яваад идэм байх тийм үү? Тэгэхээр миний буруу юм байна те? Яарч байгаа. Би чамд дандаа буруу юм хэлдэг учраас, дандаа буруу юм заадаг учраас би буруутай юм байна. Тэгэхээр би шийтгэл амсъя заа юу? А чи би буруутай юм байна. Би өөрийгөө шийтгэл би ма ма и у э э я. Яагаад байгаа юм? Тэнэг хоггүй. Суу. Өчигдрийн хичээлийг давтаа байж байгаа чи. Яа. Яа. Яадаг хүүхдээ. Боль гэж хэлдэггүй шүү ээ. Харсаар байгаа ороод гулчдаг байна. Йоо. Жинхэнээсээ уур хүрч шүү. Зогтоо. Үгүй тэр охин бүр үнэхээр ах захгүй бүр сонин охин юм аа. Харин тийм. Би эмнэлэг дээр ирнэ гэж ерөөсөө бодоогүй байсан шүү дээ. Би ч ингэж бодоогүй. Өөрөөсөө бодоод байхаар тэр үнэхээр аймаар охин юм аа. Яа, одооны охидууд нэр чи тэгээд жоохон аятайхан харьцаж л да. 10 жилийн охидууд чинь энэ өсвөр насны охидууд чинь юу ч хийхэд бэлэн байдаг байхгүй. Чи жоохон болгоомжтой харьцан шүү. Гэхдээ энэ манай дахиж ирэхгүй байх уу? Ээ. Та хоёр чинь онгорхой шүү дээ. Юу вэ? Чи Чи энд юу хийж явж байгаа юм бэ? Чи? Яа, хичээ үгүй. Яа, манайхад өдрийн хоолнд нь бэлэн гомь идүүлчихэж байгаа юм уу? Манайхад. Хөөе. Би өөрөө идэхийг хүсээд идэж байна. Хөөе. Би танд хараа хоол авчирсан. Энэ бас бөөн битмийн. Хөөш! Чиний одоо давтлага хийж байх ёстой цаг чинь биз дээ. Үгүй миний давтлага хийх хийхгүй танд юу нь ямар хамаатай юм? Хөөе. Чи намайг уурлуулах гээд байгаа юм уу? Яаж уурладгийг харах гээд байгаа юм уу? Ахаа. Та ямар муухай юм бэ? Бусад хүмүүс намайг юу гэж хэлсэн ч ямар ч хамаахгүй. Ганцхан та намайг ингэж байх юм бол би үхэж шүү. Хөөш. Үхнэ. Үхэх чинь тэгээ тийм амархан гэж бодоо юу чи? Аа? Үхэх чинь тийм амархан юм уу? Хой. Харин байна байна уу? Байна. Байна. Энэ аваад явныгаа. Аваад яв. Чи хөөш. Яахаараа намайг байхгүй байгуур зугтаад би аа? Нааш чи. Би явахгүй. Яваа, яв, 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 яв. Нааш руу. Би явахгүй. Нааш руу чи. Би их сургууль сурахгүй. Би угаасаа сурахгүй. Аа? Яагаад? Би Цогтой ахтайгаа удахгүй хуримаа юм. Юу яриад байгаа чи? Юу яриад байгаа энэ одоо? Аваа яв энэ. Үгүй. Та намайг та нар болиглоо би сургууль сурахгүй хаа та намайг аваа. Ээлтэй тавтаагаа. Аваа чи. Олдож байгаа нь энд ээ. Энэ ямар гоё өнгөтэй юм бэ? Тийм байгааз. Амсчих. За амсаад үз. За ямар амттай? Гоё. Гоё юм байна. Надад бол арай л хатуу юм шиг ээ. Аа, хөө ингэж чи энийг хаана хийж сурсан юм? Намайг Америкт байхдаа аав минь зааж өгсөн. Аа, ямар гоё юм бэ. Ингээд хөө чам чадахгүй юм гэж байна уу? Ски дээр голгож чадна, гоё дуулна, тэгээд гоё бүжиглэнэ. Тэгээд дээрэс нь ийм гоё коктейл хийж чадна те. Хөөе. Чамд ингэж чаддаг юм байна уу? Би лимб тоглож чадна. Өөр. Өөр. Аа би нээрээ бишгүүр тоглож чадна. Өөр юм байхгүй л дээ энэ. Гоё юм аа. Хүү ихчээ. Оо та орж ирсэн үү? Та хэд юу хийж байгаа? Жон бид нарт гоё коктейл хийж өгч байна. Хөө их чи наа чи аймаар хатуу. Та архи даадгүй үстэй ихчээ. Танай эгч. Үнэхээр уурласан бололтой. Юу чимээ? Биш хөө ихчээ. Та зүгээр өгч. Гайхалтай чи. Өө чаддгүй юм бэ чи. Тийм ээ. Маргааш уулзъя. Хөөе энээ чи ойлгож гин үү? Аа? Цогтой ахаа одоо энэ хэддэх нь вэ? Юу яриад байгаа юм чи? Дуу унт. Ээ ахаа болиоч тээ одоо. Байна. Хөөе энээ. Чи одоо цаг хэдэлж байгааг мэдэж гин үү? Ах нь жоохон унтаж амармаар биш үү? Битгий залгаад бай заа юу? Ёстой нээрээ. Хөөш зогтоо. Я одоо болилдоо чи одоо унтмаар шүү дээ. Би яасыг. Байна. Аа? Чи гадаа энэ харанхуйд би яах гэж гарах юм бэ аа? Чи харь л даа. Хөөш зогтоо. Угаасаа явахгүй гэдэг хүнийг чи өөрөө гараад өргөөд өгчөөч. Нааш энэ гадаа л байгаад байгаа юм шүү. Мэдэж шд. Унтаж амар муу чи. Аа. Одооны хүүхдүүд гэж ёстой ямар ч тийм жудаг гэж байхгүй. Шилжилтийн насан дээр байгаа хүүхдүүд чи эмзэг байдаг шүү. Тэг гараад тэнэгтээ занаад байв. Аятайхан ойлгоорой. Мэдэж. Ойлгож байна. Йоо, ёстой утсаар ярьсаар бол нөр хамаг нойр сэргээгээ аячих юм аа. Миний гэх. Хүүг сэргэсэн үү? За. Хөөе. Чи энд хонох гэж байгаа юм уу? А? Эмэгтэй юм байж чи ичдэггүй юм уу? Эний чих шивт. Чи надад үнэхээр сайн юм уу тэгээд? Юунд нь сайн? Зүгээр л сайн. Зүгээр лээ. Ахаа, би таны бодож байгаа шиг тийм муу хүүхэд биш шүү. Нэрнгээсээ. Би хэрвээ таны намайг юу хий гэж хэлнэ бүгдийг би хийж чадна. Гэхдээ ахаа намайг битгий ир гэж битгий хэлдэг хүн. За яах вэ? Тэгвэл чи надад нэг юм амла. Юу? Чи хичээл номоо сайн хийгээд их сургуульд орно гэж амла. Тэгвэл би чамтай уулзаж байя. Нэрнгээсээ юу? Нэрнгээсээ та намайг оюутан болчих юм бол надтай уулзах юм уу? Харин чи хичээлээ сайн хийгээд ээж аавынхаа ачийг хариулна гэж амла. Баярлалаа ахаа, ойлголоо. Явъя, би чамайг гэрчээ хүргэж өгье. За юу. За. Ахаа. Ахаа. Чамайг ер нь өөрийгөө ингэлээ гээд энэ одооны хүүхдүүд айж юм ойлгох уу? Юу олон ороолгох юм? Ерөөсөө нэг галзуу хүн шиг хашгичаал бүр уурлаал загнад юм лүү. <laughs> Чамаас хэн айх вэ дээ? Одоо ер нь гэрийн багшаас айдаг хүүхэд байдаг юм уу? Гэрийн багш ч гэсэн багш л үстэй. Яагаад айхгүй гэж. Үгүй чи их зөөлөн хүн шүү дээ. Үгүй чиний хооронд нь штэ Бадам сувилагчийг мончиг занчаг эргүүлдэг ийм хүн байсан болвол бас яа гэхүү бас жоохон айх юм бэ гэсэн. Бадам ч нээрээ мончог эргүүлдэг үлээ. Тий. Чи яаж бариад байгаа юм бэ? Чи боллоо. Ингээд штэ. Мянга. А. Царай. За, одоо ингэ явна. Ингээд. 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 За. Аа. Багшаа. Өрсөлдөж маань жоохон хүчтэй. Хэдтэй? 15 та штэ. Аа, тийм үү. За яг гэхдээ зүгээр заяа. Тэгвэл чи царайгаараа л тоглох юм байна заа. Гол нь царай. Ингэж яваад. Ингээд л дайраад байна. Ойлгосон уу? Ойлгосон. За, яваад Гээд дайраад байдаг. Тэгээд хамгийн гол нь нөгөө нэг хүүхдийг би хамгийн гол нь надыг өөдөөс дахиж өрвөлцөхгүй болтол нь нам дарах гээд байгаа штэ. Зөв. Зөв биз? Зөв. За, Багшаа би тэрийг наад гарч хийж болохгүй. Үгүй. Анхны сургуульд бол чи яг л наадах дээр л сургууль тийм. Тийм үү? Чи энэгээр өөрийгөө цохиод дуусаа. За. Эхлээд наадахаар. За яв. Царай. Явлаа. Гол нь царай. Мянга хардаа. Гол нь царай. Яй! Чи надад бүр ингээд далаас яг ингээд бие мэдрэлээ өөрийгөө. За. Яа яа. Үуч. Сайн байна багшаа. Аа суу. Багшаа та нуураа яатсан юм бэ? Арай цохиж мохцсон юм биш үсттэй. Зүгээрээ зүгээр. За. Өнөөдөр багш нь чамд нэг жоох юм үзүүлнэ. Юу юм үзүүлэх вэ? Гяс хичээлдээ орцгооё. Өнөөдөр чи хэддүгээр бүлгийг үзэх билээ? Юу? Би Цогтой ахтай амлчихсан. Их сургуульд заавал орно гээд. Тийм болохоор хичээлээ сайн хийх хэрэгтэй үсттэй. Хоёрдугаар бүлэг. Мөн үү? Мөн мөн. За багшаа, юм үзүүлж явах цаг алга хичээлдээ хурдан орцгооё. Би уг нь чамд нэг юм үзүүлье гэж бодсон юм. Тийм цаг хаана байна багш минь? Хичээлээ хурдан хийцгээе. Хоёрдугаар бүлэг. За, хичээлдээ оръё багшаа. За тэгээд. За тэгэхээр. Би яста тийм гэж ёстой бодоогүй шүү дээ. Сүрээ. Хөөе. Сүрэнгээс 100 мянган удаа уучлахгүй. Тэгэхгүй л эмэгтэй хүн чинь нэг гомдсон эмэгтэй хүн насан туршдаа шаналж явдаг гэсэн шүү. Энийг үү? Тий. Сүрээ. Чи ойлгож байгаа үстэй. Миний сэтгэлийг. Сүрэн бид хоёр үерхдэг мэт үү? Баяр хүргэе..